Jaora, мөхтө яваарай. Дээрээ хүүхдээ гараа. Одоо нэг гараа. Маленькая цаавшара. Аа, сурай. Аа, багш надад хүүхдээ те. Нэгэн хөгжмийн хэсгээс асуу. Хөгжмөд таамар. Сайн сонсоод. Юу бодогдож? Юу төсөөлөгдөж байгаагаа багштай хэлээрэй хүүхдүүд ээ. Юу дуугарч байна? Дахиад яаж дуугарч байна? Оо, ямар сайн юм. Дахиад ингэж дуугардаг юм байна. Хөгжмөнд тэгэл яаж явж ирсэн хөгтөд ээ? Хөгжмөс сонссон уу? Яаж явж ий? Удаа явж ийн үү? Хурдан явж ийн үү? Удаа. Удаа. Хурдан байсан тийм үү? За. Тэгвэл саяныхаа хөгжмөө бүгдээрээ өргөжлөө сонсоо. Дүр сүшгэний үеийн хөгтөд. Дахиад яаж явж ийн хөгтөд ээ? Дахиад яаж явж ийн хараарай. Дахиад яаж явж ийн? Оо, удаа явж ийн. За, одоо сайн хараарай. Сайн хараарай. Удаага яаж тоншиж ийн хөгтөд ээ? Удаа тоншиж. За, сонсороо одоо. Сайн сонсороо. Тэгэх юм бол таа яаж таньж чинь? Хурдан хурдан сонсож чинь үү? Удаан таньж чинь хараараа хөгтөд ээ? Дахиад удаага яаж таньж чийсэн бэ хөгтөд ээ? Хөгжмийн ай удаа явхаар удаага удаан таньж чинь. За, дараа нь хөгжмийн хэмнэл яаж явсан? Эхний хайнаас? Чоохон хурдан явсан. Тэгсэн чи дахиад удаага яаж таньсан? Хурдан хурдан таньжсан тийм үү? За, тэгвэл хөгжмийн хэмнэл тэгвэл удаа явхаар дахиад хөгжмийн хэмнэлээр яаж явсан? Удаа яаж явсан? Удаа явсан. Дараа нь тэгсэн чи хөгжмийн хэмнэл хурдан басан чи дахиад яасан бэлээ хөгтөдөө? Яаж хурдан басан? За, басаад үзүүлч. Яаж хурдан явсан бэ дахиад? Ингээд хурдсан тийм үү? За, одоо тэгвэл багштайгаа дахиад будаага удаан тойшин. Яваараа хөгтөдөө. Удаа тойшц. За, буцаад хурдан явсан. Хурдан явсан. За, одоо дахиад будаага удаан тойш. За, буцлаа. Дараа нь яасан? Хурдан. Хурдан гөрсөн. Нэг гой тоглоом билдсэн баг. Тэр тоглоом тэр тавир дээр байгаа. За, хүүхдүүд ээ. Тоглоом аваад тасаарай. За. Тоглоом дотроос юу гарч ирэх болоо хүүхдүүд ээ? Юу гарч ирэх бол? За, за одоо багштайгаа. Тоглоом дотроос юу гарч ирэх нү? Сорвола амдаа хийгээд анхаараа багш нь хэлж өгнө. Зөөлхөв үлэн. Аажмаар юу гарч ирэхийг бүгдээрээ харна. За, анхаар. За, болцсон байна. Болцсон байна хүүхдүүдээ. Юу гарч ирсэн? Дэгдээгээ гарч ирсэн тийм үү? Бат
бол тийх хөгжим дэгдэхэн дууд уулаа. Дуугаа дуулахаасаа өмнө бид нэр юу шдэглээ? Хоолон дасгалаа уншдаг. За, одоо бүгд тэ хоолон дасгалаа унших багштай. Шаттар өгсөн амсалтай. Шаттар бугаад алхалтай. Сайн байна. Шаттар өгсөн амсалтай. Шаттар бугаад алхалтай. Шаттар өгсөн амсалтай. Шаттар бугаад алхалтай. За дараагийн хоолон дасгалыг дуулъя. Дундахай нууд минь бултараа байна уу? 1 2 3 4 5 Дахиад хэлье. Дундахай нууд минь зэрэг хэлээрэй багштай. Дундахай нууд минь бултараа байна уу? 1 2 3 4 5 Будаагаа цөмөрөө буршуухан түүдээ 1 2 3 4 5 тоосон тоосон тонши тонши түргэн түргэн түүе түүе 1 2 3 4 5 За одоо багш багш дуулж үгэй. Сасараа. Бундахай нууд минь бултараа байна уу? 1 2 3 4 5 Бутагаа цөмөрөө бушуухан түүдээ 1 2 3 4 5 Тоолон тонши тонши түргэн түргэн түйе түйе 1 2 3 4 5 Тамагштайгаа мөр мөрөөрөө дуу. Бундахай гурва э. Бундахай нууд минь бултараа байна уу? 1 2 3 4 5 За дахиад гурва э. Бундахай нууд минь бултараа байна уу? 1 2 3 4 5 Бутагаа цөмөрөө буршуухан түүдээ Шохон түүдээ хэлээрэй. За, бутагаа цөмөрөө бушуухан түүдээ 1 2 3 4 5 За, одоо багшиг сонсороо. Тоолон тоолон. Ямар хэлж байна багш нь? Тоолон тоолон. Танши танши. Танши танши. Тоолон тоолон ямар хэлж байна багш нь? Зөөлөн хэлж. За, зөөлөн хэлээрэй. Танши танши за дахиад тоолон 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 танши танши түргэн түргэн түйе түйе түргэн түргэн түйе түйе 1 2 3 4 5 за одоо сайныга түр бүгдээрээ бүрс бишлээ Thank you.
дахианаас юу гардаг юм болов хөхтэй дээ? Дэндээс. Дахианаас уу? Тийм. Айгуу гардаг юм болов. Энэ үлийн хөхтэй дээ? Өндөг гарсан. За одоо тэгвэл өндөг дотроос юу гардаг юм болов? Дэндээс. Оо, сарара. Юу вэ? Дэндээс. Хөөхөн жижиг дэгдэх. Нэгдэх ямар өнгөтэй вэ хөхтэй дээ? Шар өнгөтэй. За дэгдэх будаага таньши. За бүгдээ дагаад хийгээрэй. Таалн таалн ши таньши. Түргэн түргэн түүе түүе. За тэгвэл багш нь одоо хөхтэй үзлээ. Нэг дахиад бэлчээ. Дахиад өгнө. За нэг дахиад бэлчээ. Тэр дахиад гэсэн чинь байна. Өөрийн хайртай дэгдэх юм үү? Миний бундахаанууд гэж хэлдэг. Хөөртэй бичээ. Бундахаанууд ээж нь гадаа гарч тоглуулчаад. За, миний бундахаанууд бултараа байна уу? Хэдэн дэгдэх хэтэй? 5 дэгдэх хэтэй. Ээж нь ээж дахиад амьдарч бичээ. Тэгэд ээж нь хөөртэй. Миний хайртай бундахаанууд гэж хөөрдөг. За, тэгээ ээж нь гадаа тоглуулчаад гарч миний бундахаанууд бултараа байна уу? Бултараа гэдэг маань юу гэж байгаа юм болоо? Миний бундахаанууд бүгдээрээ байна уу? 1 2 3 4 5 бүгдээрээ байна уу? Дэгдэх юм уу? За, будаага цөмөрөө хэлээрэй. Ушаахын дүүдээ 1 2 3 4 5. За, эндрэ басараа, эндрэ гасах болоо. Мөнхч хүртэл нисчих. За, багштайгаа. Найзууд нь бас цугт уулаа шүү. За, басараа, гин басараа. За, багштайгаас энэ хатуг дахиад дуулъя. 3 гээ. Бундахаанууд бултараа байна уу? Ну, что,
나스타가 물칠 때래, 물 때, 물칠 때래.